저만 거 주나? 어라면 들기 주는 거야? 아 진짜 어라면 들기. 흐르 혼 다시야 들지 말떡 숨불. 다시야 남들다 신이를 흘지 말떡 숨불. 다 야마 잠마리 호해. 다시야 시 들지 말고 얼 미리지 성고. 비 미리지 잠마라 야. 얼 나 더 일도 성배하고. 얼 받은 주에지 와서 시대시. 자아 сэтгүүлч гэх гээд сэтгүүлч яйдлч бас хэцүү шүү дээ. Олон хүнтэй амт нөхөр болохоос гадна бас зарим нэг нөхдөөтэй бүр дайсан болдог, хилмэрддэг ийм мэрэгчил. Тэр тус манад сайхан байхгүй юм. Энэ гадаад төсөнд битсэн байсан шүү дээ. Нөө хамгийн богино настай олсуудын жагсаалтанд сэтгүүлч дөрөвт ордог юм байна лээ. Тийм учраас хэн одоо амархан үхвэ гэж бодох одоо хэлээч одоо сэтгэлийн одоо тэр дуудлал гар бол одоо сэтгүүлч юм хэрэгжлэл одоо миний одоо айн амьдрал юм да. Монгол орон 21 дугаар зуунтай золглоо. Арчлаар 24 жил явлаа. Өнөөдөр Монгол орон хаашаа явж байна таны бодлоор? Хүмүүс өндөр ирдэг. Хаарчлаа сайхан хөгжиж байна. Сайхан боллоо. Одоо 40 сая малтай, одоо сайхан сайхан жиптэй болж байна. Хөгж залуучууд нь гоё хувцастай, царайлаг өндөр боллоо гэж энэ бас нэг төлөв нэ. Аа нөгөө талаас бас өөр юм байдаг. Монгол орн ер нь хаашаа яваад байна оны төрийн байдлаар. Монгол орн том далайд хөгж яваа. Залуургүй онгоц шиг болсон байна. Өнөөдрийн байдлаар бол. Би одоогоос 20 хэдэн жилийн өмнө ардчилсан хувьсгал ялж Монгол орн ардчил зах зээлийн нийгмийн ямар хөгжинэхэд бол би ч гэсэн тааш гэсэн одоо бүгдээр хэл баярлж байсан байх тийм ээ. Өнөөдөр бол энэ зам нь маань зогсон байдалд орчихлоо. Өнөөдрийн хувьч сайша ямар замаар явахыг одоо бүгд бидний хойш үеийнхэн авч явна шүү дээ. Зогсон байдалд орсны шалтгаан юу гэж бодож байна? Сүүлийн үед ардчлалын мэрвэрсэн одоо хүмүүс гарч ирлээ. Жинхэнэ ардчлагчид биш. Ардчлагчид маань одоо өөр тэнд ард үлдсэн. Ардчлалын баг хүмүүссэн, мэрвэрсэн ийм хүмүүсүүд одоо төрийн өндөрлөгт гарч ирснээс энэ Монголын ардчилч нь одоо зогсчихлоо. Айгүй бол буруу замаар явуулчихлоо. Сая нэг том эрдэмтэн бичсэн байна. Монголын нийгэм юу гэж зэрлэг капитализмын замаар явж байна гэж. Гэн жоо бараг л үнэн биз дээ. Одоо хэн мөнгөтэй л дийлдэг бол тээ. Зэрлэг капитализмын замаар явна гэдэг маань цөөн хэдэн хүн одоо цөөн хэдэн баячуул бидний ядуучуудаараас нь дагуулж ингэж явах л зам юм шиг байна. Одоо миний ойлгосноор тэгэхээр 3 сая хүрэхгүй нэг жижиг хүн Монгол маань энэ замаар явж болдг юм уу юм уу би энэ юмд бол эргэлзэж байгаа. Сая тавд төр нэвтрүүлгийн өмнөхөн зундын дөржугатай бас нэг хэдэн мөнт ярилцлаа л да. Тэгэхээр зундын дөржугад хэлчихв гоо энэ чинь арчил одоо арчил гэдэг чинь данх 90 донд арчихэд одоо бүгд л дэмжижсэн үг хэлэх хэрэгчлээ бол хүнд байхгүй байсан одоо сайхан үг хэлэх хэрэгчлээтэй болсон гэдэг. Ковид одоо ингээд үг хэлээд байдаг. За ямар ч үйсэн сая нэг жилийн өмнөхөө өмнө хүртэл гайгүй үг хэлээд байдаг болдог байсан. Үг хэлдэг байсан чи өрдөн гардаггүй л байсан л да. Одоо бол үг хэлэх нь ч юм хэцүү болчихлоо шүү дээ. Одоо хамаагүй дугуйрал барьж аваад хорддаг болчихлоо нэг арчил маань. Тэгэхээр энэ арчлыг ер нь юу гэж ойлгох вэ? 2 жилийн өмнө хүртэл энэ арчил бол жам ясаараа явж ирсэн гэж би боддог. Тэ. Арчлын үнэт зүйлс бол байсан гэж би боддог. А өнөөдөр бол тэр үнэт зүйлс бүхэн ер нь гар галга болжтэй. Уг хэлгэр хичээлөө гэж хамгийн одоо сайхан байлаа. Сая таны хэлдэг шиг ингээд барьж аваад хорчихдаг боллоо. Хувийн өмчгөл сайхан байлаа. Хувийн өмчийг маань одоо бүгдийг
улс мэддэг боллоо шүү дээ. Нийлүүлээл. Тэгээд одоо энэ хотын газар мазар хувьд авсан бүх юм чинь эргээд бас улсын өмч хувь хүнээсээ хэм мэдлгүй тийм өмч болчихлоо. Ийм учир дээрээс би энэ юунд бол шүүмжилтэй хандаж байгаа энэ ардчлалын үнэт зүйлс гэдэг юмд тэр бол ингээд аажмаар мөхөж байна. Алах уулж байна. Өчигдөө манай нэвтрүүлэг шууд явж байгаа бөгөөд бас нэвтрүүлгийнхаа дундуур бид нэг 10-аад минутын утас аван та бүгд жамингаас асуух зүйл байвал билдэж байгаарай. Тэгэхээр би нэвтрүүлгийнхаа дундуур шууд утсаа авнаа. Тэгэхээр жаминга нэг асуулт байна л да. Өнөөдрийн залуучууд одоо магадгүй таны ингээ ярьж байгаа харахаар бол зарим нэг нь хэлж өө энэ хөгшин өвгөө ер нь юу ярьдгийг үе өнгөрөөцөө. Энэ үнийг мэддэг гэж ер нь байхгүй шиж ярьдаг залуучууд бас бий. Аа жоохон үнэхээр юм мэддэг хүн бол бас Ахмадын үг алт гэдэг үг байдаг шүү дээ тийм ээ. Юм мэддэг хүн бол бас Ахмад хүнээс үг сонсож явах хэрэгтэй. Яагаад гэхээр Ахмад хүнд бол амьдралын асар их туршлага байдаг. Амьдралын тэр асар их туршлагыг бол их сургуулиар сураад олж авахгүй шүү дээ. Тэгэхээр одоо танд нэг боломж олдоод бүгдгийн та хэрэг өнөөдөр Монгол улсад одоо бүхнийг хийж чадах эрх мэдэлтэй ерөнхий сайч гэдэг юм уу ерөнхийлөгч байсан сонбол та гурван чухал зүйл юу хийх вэ? Монгол улс хамгийн нэгдүгээрт нь энэ улс орны бүрэн бүтэн байдал аюулгүй байдлыг хангах. Хоёр дугаарт нь ийм ядарцсан хүн ардаа 3 сая хүрэхгүй хүн ардаа нэг хүн шиг амьдруулна. А 3 дугаарт нь би сэтгүүлч юм учраас хэвлийн эрх чөлөө гэж юм их дээд зэргээр хангана л гэж боддог. Гэхдээ хэвлийн эхний хавьч одоо би бол тантай 100% санаа нэгтэн. Зөвхөн 2 3 дахь зүйл хэвлийн эрх чөлөө гэдэг юм бол бас хэмжээ хязгаартай байх хэрэгтэй байна тийм ээ. Тийм. Тэгвэл хэмжээ хязгааргүй хүн нэг улаан цай гүтгэхэд ор өнцгөө бодлоо бичиж бас болохгүй шүү дээ. Тэрөө болохгүй. Баримттай, факттай, хөдөлшгүй, няцаашгүй ийм баримттай бол одоо бичиж болдгүй яа гэх юм тийм ээ. Гэхдээ би л бодож байна л да энэ одоо 2005 оноос хойш дэргийн хөдөлгөөн гээд 9 жил бид нар годомжинд янз бүрээр тэмцлээ үгээ хэлж гээд эцсийн үед би ер нь юу гэж ойлгосон мө гэхээр ер нь монголчууд бидний туйлын зорилго бол энэ арчилгээд байгаа юм ч биш юм байна. Тэр социализм ч биш юм байна. Гэрээсээ бид бол энэ хоёр том гүрний дунд уусчихгүй шиг аль нэгэнд нь идэвхжихгүй шиг эргшээлд нь 100% орчихгүй шиг яаж амьд үлдэх вэ гэдгийг л бидний туйлын зорилго юм уу гэж би бодсон. Та юу гэж бодож байна? Би санал нэг байна. Ер нь Монгол улсыг сая нэг санд битсэн байна. Хятад улс хоёрын жир гівч орон гэж. Одоо тэгж хэлүүлтлээ одоо ингэж байж байх. Ёстой юм уу? Эсвэл одоо биеэн даагаад одоо хөгжиж болтгүй юм уу гэсэн ийм бодол байгаа нь. Тэгтээ энэ хоёр хөршөөсөө бол хизээч хүн дээр сэтгэл хувирч янз бүрийн аашаран шин гаргаж болохгүй. Би бол улс хятад хоёрын хувьд би хизээ юм их дотор миний бичсэн барьсан бүх зүйлүүд дотор бол энэ хоёр хүрнийг одоо дандаа цагаанаар бичсэн. Аас цагаанаар бичсэн зүйлийг минь мушгиж аваачиж харлуулаад тэгээд одоо арга хэмжээ авчиж судаж бий л дээ. Гэхдээ би энэ хоёр гүрэн маань ер нь одоо бидний өмг төшиг хамт явх хань хөрмөнд гэж бодож явдаг. Та бол социализм үед тэр Орос цэргийн машины аваартай холбогдлоо бичснээсээ болоод хэрэгцээ. Модны хоёр биш аа, модны завод. Тий. Ажил. Модны хэмбэ над комбинатад. Тий. Хэдэн жил ажилласан? 10 жил 6 сар. Юу их вэ? Ачаа хамгийн хүнд сэхтэн л байсан та. Эсгүүрийн зэх гэдгийг. Мод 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 эсгэн. За. Тий. Нөө маск таск гэдэг юм бол байхгүй. Оо тийм юм байхгүй. Ер нь л одоо үрдсэн дундл үрдсэн хүн л байж байна шүү дээ. Таныг тэгэд арчлын буйнаар
цаг атчлаа шүү дээ. Тий. Та өнөөдөр тэгээд арчлаа муулаад байдаг ч одоо тэгээд болж гин. Арчлаа муулахтай биш юм аа энэ. Би бол арчлыг бол хэцээч одоо би муу гэж хэлэхгүй. Муу одоо нийгэм гэж хэлэхгүй. Хамгийн гол нь арчлын чинь нэг зөв залж явдаг удирдлах хэрэгтэй байна өнөөдөр. Тэгж зөв залж явдаг тийм шалгарсан лидер өнөөдөр алга байна шүү дээ. Жүлбэгт орж ер нь хэлэхч одоо арчлын загалмайлсан эцэг өдр гэж ярьдаг. Уг нь миний ойлголтоор арчлын загалмайлсан эцэг нь зоригөл гэж байсан байх гэж бодхоо би сайн мэдэхгүй. Тэгсэн чинь одоо элбэгд оржл болцсон байна. Өөр юм авчулж яаж чадахгүй юм. Би элбэгд оржиг бол хинээсээ дэмжиж байсан хүн шүү дээ. Одоо толбойд илтгэж байх нь одоо тэгэл дэрэгдүүр нь одоо манай арчлын гол хүмүүс байж байлаа. Эхнээсээ дэмжсэн. Тэгтэл өнөөдөр энэ босромог явдалтай чинь эвлэрч хэд байна. Тийм учир дээрээс би бас шүүмжилтэй хамтаж байгаа. Та нар бас мэдж байгаа байх би элбэгд оржтой нэг уулзсан тухайхаа би сонинд битсэлдэ тийм ээ. За яах вэ тэр надаас надад одоо нэгэн зүйл ярьсан зүйл шүү дээ. Тэрнийг би бүгдийг сонинд битсэн. Хамгийн гол нь би тэндээс юу хүсэж ирсэн гэхлээр энэ нийгмийг буруу жолоодод байгаа улсуудаа шүүмжилтэй хандаасаа зөв замд нь залаасаа тун зөвхөн элбэгдэрж ерөнхийлөгчийн чинь дэвшүүлж байсан хэдэн сайхан зориг үйл дээ. Жишээлх юм бол одоо би одон тараадаг ерөнхийлөгч байхгүй гэдэл одоо илтгэж байлаа. Тий. Би одоо энэ хувийн өмчийг одоо өстө нагцснасаа илүү хамгаална гэж илтгэж байлаа. Тэр бүгд оддыг одоо өөрөө тууштай хамгаалж чадахгүй байна. Тийм учраас би бол одоо шүүмжлээд байгаа шүү дээ. Гэхдээ шүүмжсний үр дүн одоо танд бол хувьд бол наалтах юм бол байхгүй. Надад юу ч байхгүй. Салин авахгүй. Үгүй шүү дээ. Харин тэр шүүмжлээгээ таныг энэ үлдээ арга хэмжээ магадгүй одон мэдээл өгөх бүх юм нас л холор байх байлгүй дээ. Гэхдээ ер нь хүн бол дотроо юу гэж ядгийг бүү мэд тийм ээ. Гадна төрхөөр бол одоо тэгээд яг үгүй чинь гэрийн харилцаатай л явж байдаг. Уу яг та хэлээд дээ би бол арчлыг итгэдэг гэж. Уу одоо энэ арч би бол одоо энэ арчлыг гэдэг юмд ер нь итгэхэд маш хэцүү болчлоо. Аа яа тэгэхээр арчлыг гэдэг маань ерөөсөө Америкас үүссэн зүйл тийм ээ. Тий. Америкийн арчлыг одоо мухарлалт багцсан гэж яриад байж шээ. Одоо цаашаа Америк усын эдийн засгийн хөгжөхөд аюу хэцүү болчлоо. Тий. Яагаад Америкийн эдийн засаг хөгжөөсөнгүй л ядуу буурал орнуудыг л одоо тэгэл 18 19-р зуунд одоо яадгийн болчлоо бол байсныхаа үр дүнд төгсөж исэн. Одоо бас тийм амархан буулчлахад хэцүү болцсон. Аа дээр нь одоо хятад улс, Орос улсын эдийн засаг хөгжөөд Америкт тэр боломжийн тэр болгон гаргаж өгөхгүй байна. Тийм тохиолдолд Америкийн эдийн засаг бол одоо хэцүү байдалд ороод эхэлчлээ. Тэр тусмаа нөгөө арчил гэдэг маань бол чадж байгаа хагартлаа баяжил гэдэг. Тэр чинь дэлхийн нөөцөл хязгаартай. Хагтлаж болохгүй. Тэгэхээр ер нь цаашдаа хүн төрөлхтөн оршин тогтно ёо гэж байгаа бол заавал арчил их биш. Магадгүй тэр өв хамт нийгэм бүгэ одоо социалны олон нийтийнхаа төлөө гэдэг социалист чиг баримжаатай энэ нийгэм ийм чиг хандлага дэлхийд даяар хөгжиж улс орнууд оршин тогтнох байх. А тэрнээс биш зүгээр хагартлаа үйлчлэгээд байх юм бол тэгэл эцсийн үр дүн байн байлдан бол дуусах гэдэг шүү дээ. Тэгэхээр би бол энэ арчил гэдгийг бас нэрээ өөр утгаар хараад байл та. Яг өнөөдөр монголчууд бол арчлын моёнд одоо сайхан боллоо энэ төр гэж ярьж байдаг. Гэтэл би нөгөө талаас нь хэлээ л да. Таны залуу замд насанд одоогийнх шиг ийм архичд гэр оронгүй хүмүүс ийм ажилгүйчүүд бие өмнөлөгч нар хогчд таран шинийхэн бүр улаан чулууд тэр нарангийн ингэрт амьдрдаг ийм хүмүүс байгаагүй шүү дээ. Байгаагүй. Тэр бол бас нөгөө социалист нийгмийн сайн тал байсан. Өнөөдөр энэ хүүхдүүд харамсалтай тэрийг ихэнх нь мэдэхгүй байна. Тэр үед л чинь өнөөдөр социализм чи одоо ярээсэл багыг муу бүгд дуурсан болгоныг л буудаад алчдаг байсан ухааны юм яриад одоогийн арчс нам удирдлагад байгаа бас олон нөхдүүд бас темирхүү чин гадлахта гол өнцгөө гүтгэлэг явуулаад байна. Тэр үед чинь одоогийнхтэй адилхан
цэцэрлэгт хүүхдээ өгөх гэж ингээд 5 хоног нойр хоолгүй өдөрч ингээд жагшдаг юм дайсангүй тэгээд байхгүй. Өчигдөр наттай зэн утсаар ярьж байгаа нэг нөхөр ярьж байгаа. За нэг 200 сая төгрөг атгуулдаг бол болж юм. Одоо тэгсэн чи одоо хэд гэнэ одоо 800 сая нэг чинь гэдэг гэж. 200 сая бол хамаагүй өгье гэж штэ нөгөө төлч хэрэг байгаад. Гэхдээ тэр үед юм байсангүй штэ. Тэр үед бас юм харьцангуй шударга байла. Тэгэхээр 90 он бид алтай хийчихэ гэж би бодоод байна. Бүгдээр ингээд арчлуулын бүхэн сайн. Социализмын бүхэн муу гэд бүгдийн таягтад хайцсны үр дүнд өнөөдөр бид нэр 90 онд нэг гараанаас гарсан нөгөө олон социалист болон орносоо бид нэр хамгийн сүүлд нь явж гээ. Тэ. Социализм давхын их байсан шүү дээ. Тэгээ бүгдийг харалтсан. Тэр үе би харамсч байдаг хүн байхгүй. Улмын улмын ардчлалын үеийг бол эдлэхэд болж байна. Ардчлалд шалтан сайн юм би. Ардчлалын үйлс гэж бидний яриад байна. Энийг бол би хүлийн зөвшөөр. А социализмд бол маш чухал сайн зүйлүүд байсан. Тэрнийг одоо ардчлагчид маань зах сухаас ухаарат зарим зүйлийг бол эргүүлж бас хямд үзэж авч ингэж байна шүү дээ. Би бол хамгийн гол юм юмд одоо их санаа зовоод байгаа юм. Тэгээ намайг шүүмжиллээ гэдэг энэ сахины ертөнц өрчин загнаад байгаа шүү дээ. За хамгийн гол нь улс орны хөгжлийг нэг хэдэн өндөр байшингаар хэмждэггүй юм аа. Хэмждэг тусгай хэмж өрвөй. Тийм ээ. Эдийн засгийн яаж хөгжиж байна? Хүн ардынх нь амьдрал ямар болж байна? Гэхчлэн тийм ээ. Гэтэл өнөөдөр бол зөвхөн нэг хэдэн өндөр байшин барьсан, хэдэн зам талбай зассан ийм ямар одоо Монголыг хөгжлөө гэж яриад байгаа юм. Би энэнтэй бол хэзээ шивлэрэхгүй. Хамгийн гол юм өгөхлөр бид 42 мянган хүүхдээ цэцэрлэггүй орхичоод сургуулиуд нь 3 ээлжээр хичээллээд эмнэлгүүд нь шалан дээгүүр өвчтнөөс олж чад байж байгаа ийм нийгэмд амьдарч байна шүү дээ. Энийг бид ардчил гэж үзэж болох уу? Энийг засах хугацаа бол ардчлын 20 хэдэн жилд бол байсан. Хангалттай байсан. Сүүлийн 2 жилд ч гэсэн одоо энийг өөрчлөлт хийгүүл хийх байсан. Гэтэл тэгж чадаагүй. Би үүний шүүмжилдэг байхгүй юу? Энэ ард түмний төлөө бол юм хийхгүй байна. Та хэдэл баяжаад байна. Монголын бүх мөнгө гадаадын банкнд аваач хадгалагдаж байна. Одоо валютын хадгаламж өслөө гэдэг байгаа тийм ээ. Бүх мөнгөийг валют болгоод гадаадын банкуудад хийчихсэн байна. Тийм учраас дээрээс би энийг шүүмжилдэг байхгүй юу? Энэ чинь одоо улс орныг шидрэлж байгаа юм энэ бай. Тэгхтээ зэрэгэл маргааш нь миний бичсэн зүйл гаргасхад маргаадэр нь одоо энэ сахины ертөнц өрчин дамаг загнаал чи юу донгосоод гом гэж загинч байна шүү дээ. Тий. Би тэглээр нь бас гаруй бичдэг л дээ хэлдэг бичдэг. Таалда сүүлийн 2 жил 3 жилд бол одоо юм боломж байсан гэж үнэхээр арчсан нам одоо төрийн 3 өндөрлөгийг эзэлчээд байж гэн тийм ээ хийх боломж байсан. Тэгэхээр эдгэр хийж чадахгүй байна уу хүсэхгүй байна уу? Хүсэхгүй байна. Нэг юм зарчмын хатуу барьж байгаа эднэр. Ард түмэн бол ядуу байх хэвээр. Тэр тусмаа бидний үгэнд бол дуулууртай орох хэвээр гэдэг энэ зарчмыг л одоо барьж байгаа шүү дээ. Ер нь одоо нэм агуу хэлэхэд. Тийм учраас дээрээс ард түмэнд бол тэр гэхдээ ер нь одоо нэг гадаад дотоодын ийм их валют хөрөнгө чинь одоо нэг сургуулийг нэг ээлжгүй болгочих болно одоо. Тэхэд хүсэхгүй юм шүү дээ. Тийм байгаа үү? Яг ард түмэн жоохон чөлөө цагтаа болоод амьдрал нь сайжраад ирэх юм бол юм ойлгодог болоод эхэлнэ. Тийм юм уншдаг болно, оюун хөгжинэ. Тэгвэл энэ л өрчтгийг эргээд сонгохгүй шүү дээ. Эргээд сонгохгүй. Одоо бол энэ 16-ны сонгуул бол нэлийн шийдвэрлэх сонгуул болно гэж бодож байгаа би бол. Харин ард түмэн чадах уу? Харин хэрвээ одоо энэ улсуудын ярьж хэлж байгаагаас үзэх юм бол 16 оны сонгуул ер нь болох юм уугүй юм уу? Наан нь одоо ямар нэгэн байдлаар энэ улс орны чинь өөрчлөх тийм хүч гарч ирж байгаа юм биш үү? Энэ их олон нам эвслүүд нийлж байна. Янз бүрийн шаардлага тавьж байна. Ардчлалд дургүйсэж байна.
Тийм учир дээрс би бол одоо ингээд хараад байна. Ер нь 16 оны сонгуул болохгүй болов гэж. Гэхдээ болсон ч нэг л Америкийн хар машинаар л өөрөө хийх байлгүй дээ гэж бодох юм шүү. Хүмүүстэй гэж ярьж байна. Тэгээд одоо таагд түрүү ярьж яхад үгүй нэг нөхөр наттай уцарх тас гэсэн Америкийг л магтаад байлээ л дээ. Тэгээд хэлсэн. Гэхдээ яг Америкийг магтаж байгаа бол энэ 24 жилд Америк Монголд юу бариад өгсөн, юу өгсөн, чи надад хэлчтэй гэсэн юу хэлж чадаагүй л дээ. Тэгээд та надад хэлсэн нэг хар машин л өгөө, сонгуулийн хар машин. Тэгээд би тэр нөхөрт хэлэх гэж ирсэн. Би хариуд нь социалист орнууд тэр 75 жилд 340 гаруй томоохон аж ахуйн нэг объект барьж гисэн. Тэр жагсаалт нь дурдчихсан гэж. Америк нь 24 жилд өнөхөр Монголд нэг хар машин л өгсөн шиг байна шүү дээ. Тэгээд сонгуулийн бодлыг антуулдаг тийм. Тэгэхээр би энэ ярианы шинд ажинд би нэг хоёр зүйл хэлмээр байна. Энэ сонгуулийн хууль гарна гэдэг юм тийм ээ. Энэс энэ хар машиныг тэр нэрсийн жигсаал, намын нэрсийн жигсаалтаар одоо зүгээр сууж байгаад мөнгө төлчихө гараад ирдэг энэ хоёр юу хасаагүй сагт сонгуул болохгүй. Манай ард түмэн чинь одоо дуулууртай номхон зарц биш шүү дээ. Одоо бол их ухаалаг ард түмэн болчиход байна. Тийм учир дээрээс энэ хоёрыг сонгуулийн шинэ хуулиас хасах хэрэгтэй гэж би бодож байгаа. Гадуур ярьж байгаа яриагаар бол тэр хуучин үндсэн хуулийг өөрчилнө гэдэг нь шүү дээ. Үндсэн хууль дотор нь хоёр юм бий. Шууд нууц сонгоно гэсэн. Шууд сонгоно, нууц сонгоно гэдэг хоёрыг авч хайна гэж ярьж байна гэдгийг дээгүүрээ. За. Тэр нь юу юм гэхдээ зэрэг одоо нэрсийн жагсаалт оруулж ирнэ гэж. Шууд сонгохгүй намар дамжуул сонгодог болох нь биш. Энийг л одоо тэр юунд сонгуулийн хуулинд суулгаж өгөх юм бол ер нь манай ард түмэн тэмцэн дээ. Тэ. Та саяхан нөгөө Эрдэнэ Батбуулийн ээлжид дээр ингээд том статья бичлээ. Тэр талаараа товч ярьж өгөхгүй. Улсын баатар үний одоо ээлжид дээр юм гэхэрч одоо та чинь хэрэгт орох юм шүү барай. Тэр дээр юм гэдэг чинь хашилтанд байгаа шүү. Тийм ээ. Яг энэ утгаар нь битгий ойлгоорой гэсэн үг шүү дээ. За. Тэгэхээр ээлжид дээр юм гэж байгаа юм би. Ер нь одоо хотын хоёр дарга бол энэ Улаанбаатар хотыг өөрчилчих 2 жилд өөрчлөх хэмжээний эрх мэдэлтэй байлаа, мөнгөтэй байлаа. Тийм ээ. Тэгсэн хэрнэ зүгээр л нэг цэцэг тарьдаг, зам жоохон өргөдөгдөг, ногоон уут хийдэг. Ногоон уут хийдэг. Одоо бүр ногоон уутаа чинь яадаг болсон байна шүү дээ. Хороо хорноор дамжуулаад толоонтой энтер болгоод ингээд өгч байна. Яг л уут өгч мөнгө гарна, толоо өгч мөнгө гарна, дундаас нь өгдөг цогтөг байлгүй юм мөнгө. Ийм байдлаар ажиглаад байна. Тэрний оронд байна шүү дээ. Улаанбаатарт чинь хэмээр юм асар их байгаа. Гэхдээ энэ усны 70 байна шүү дээ. Үерийн усны 70. Энийг яг хийж байсан улс нь бид байгаа байхгүй юу? Энийг өнгөө хийч гэж байсан. Өнөө 26 хоногийн ажиллаар чинь одоо энийг 70 гишин тэр уулын арын зам энтри чинь бид өнгөө хийж байлаа шүү дээ. Улаан мөнгө улсаас ав. Социализм үү? Тийм, социализм байдгаар. Тийм, коммунист болно. Тэгсэн чинь одоо энэ нэг үер болвол энэ Улаанбаатар чинь урсаад явчихар байна. Ийм нөхцөлд чинь одоо хотын хоёр дарга ямар амгалан сууж байдг юм гээд би ухамдаад тэгсэн чинь сүулдэ бүр болоод байна шүү дээ. Энийг мөн хэдэн жолоо шүү дээ нусалдаад. Чаддаг юм тэр байх л да. Тэгээд жолооч нар бол 50 мянган төгрөгний татвар хураанд явна гинэ. Хамгийн сүүлчийнх нь энэ нөхдөч одоо амьдралаас бүр тасарсан байна шүү дээ. Юу хийх вэ? Одоо нөгөө ерөнхийдөөч асаа энэ хөөр хэлжсэн биз дээ. Тэр дээр гараад ирэхэд тэгээд бас доод амьдралын мэдхөө болчдаг тал байдаг юм аа гэж. Тэгээд нөгөө хотын зарчч болоод тэгээд одоо тэр доош дард түмний амьдрал ямар байна? Таднаг гэж одоо жирийн иргэнд ямар их мөнгө гэдгийг нь ойлгохоо байдаг юм уу? Эсвэл өөрсдөө бид нар чинь бол тэгээд ямар л ямар машинтай нөхдөд хэд хөдөрмж машинаар л явчихна. Аа эсвэл одоо нэг ард түмнээс л мөнгө авах гэж татах гэж байдаг юм уу? Тий. Би 50 мянган төгрөгийн хураанд авчихааг нь би Эрдэнэ Батбуулийн ээлжид дээрм гэж бичсэн. Одоо би дахиад би чинь юу бичих вэ гэдэг зэрэг
энэ авто нийтийн тээврийн шин одоо бүр хутгаад ажиглаа шүү дээ. Хөрхийн минь одоо 40 жилийн өмнө 30 жилийн өмнө бид ингэж автобусанд очролдог байсан. Автобусанд ингэж эхэлддэг байсан. Автобусанд ингэж одоо хамгийн маа сойлуулдаг байсан. Тэгээд арайч энэ сүүлийн хэд хоног их шиг арайч бас биш юм бас. Үгүй шүү дээ. Арайч юм байгаагүй. Тэгээд одоо ийм юу асарт нэвтрүүлж байгаа юм туршиж байгаа гэдэг юм бол ийм одоо энэ ард түмэн чинь одоо мал биш шүү дээ. Ингэж одоо хүмүүс тавьж болохгүй. Дээр гараад ирэхээр бол одоо би хизээч дийлдэхгүй. Одоо би бол бараг л мөнхийн ингээд л их хуралдаа байна. Мөнхийн ерөнхийсаа ерөнхийлөгчөө байна гэдэг нь хотын дарга байна гэж боддог юм шиг байна. Энэ нь түр яна дээлийн нөмөр нь гэдгийг ер нь ойлгодгүй юм шиг байгаа юм. Харин нөгөө нэг өөдгөл хүн хэлхээс нь ойлгодгүй гэж цаас чичгээс нь цоордуу гэдэг шиг эдгээр дээшээ гараад ирэхээр л юм ойлгох болоод ийдэг юм удаа. Доороо бол сайхан юм ярьж ирчээ тийм ээ. Энэ цаан чин дандаа мөнгө явна. Хинд мөнгө хөв гэж одоо дарга нар бодож байна. А доод одоо албаныхан тэр бүс компанийхан бол хинээс ямар байдлаар би мөнгө салгах уу гэдэг ийм л хоёр юм байна шүү дээ одоо. Тэр нь хамаг гол утга учирна. Уу Монгол ардын хувьсгалт нам хуучнаар хоёр хуваагдсан. За одоо яг ардсан нам тэр зам руу орж эхэллээ. Та тэр талаар юу гэж бодож байна? Ардчилсан нам хоёр байдгаа одоо хор хуваагдаж байна. Яг үнийг хэлэх юм бол тэнд одоо энэ ч одоо намын мөхөл шүү дээ. Одоо хичнээ сайхан нам эхлээд гарч ирлээ тийм ээ. Энэ намын дараа одоо ингээд бутаргаа хайчихлаа шүү дээ. Намд итгэлийг байхгүй. Энэ нам гэж юм байхгүй дотор нь хэдэн бүлэглэл байгаа шүү дээ. Хэдэн бүлэглэл тэмцээд байгаа одоо бол ерөөсөө. Тэ яг үнэхээр их орныхот л юм хий гэж одоо бодож байгаа нь ховор юм шиг байгаа юм л дөө. Үзэгчдээ тэгэхээр манай өнөөдрийн энгийн яриа нэвтрүүлгээр Монгол улсын соёлын говья зүтгэлтэн зохиолж сэтгүүлж галсангийн жамингу оролцож байгаа ингээд хэдэн минут та бүгдээс утсыч авъя. Тэгэхээр та нар утсаараа шууд холбогдорой. Зургийнхаа дуу аярхан болгоод за эхний үнийг авлаа таныг сонсож байна. Зургтнаасаа холдоороо тэггүй шуугаан ороод байна. Тэгэхээр галсангаа та өнөөдөр нас өдөр жамингаа галсангийн жамын уучлаар жамингаа та өнөөдөр нас өдөр 78 хүрч байна гэж. Аа нэг бодлын бас өндөр нас. Европтой харьцуулаад үзэхэд харьцангуй бас залуу нас. Европод бараг 80 настай одоо манайхаар их хурлын гүшүүн байж л байдаг тийм ээ. Тэр хүмүүс одоо энэ залуу үедээ хандаад өр хүүхэд таны ач хүч шиг энэ хүүхдүүд хандаад бас нэг таны хэлэх хайрлаж хэлье гэсэн ямар чухал үг вэ? Тэгээд одоо ялж байна эсвэл нэвтрүүлгийн төгсгөл бас бодож байгаад хэлж болно. За нэвтрүүлгийн төгсгөл хэлье би. За. Тэгэхээр үзэгчдээ шууд утсаар холбогдоод манай жамингоогаас асуух энэ зүйлийг асууж болно. Энэ нэвтрүүлэг маргааш өдөөс өмнө давтагдана. Дараагийн асуулт асууя л да. Одоо сая Монгол улсад хятад улсын дарга Си Цзиньпин ирээд явлаа. Удахгүй Путин ирэх гэж байна. Тэгэхээр бид бол энэ хоёр том гөрний донд байгаа жижигхэн халууны золцох гэхэд ихе томдоо байна. Жижигхэн бөөс шиг жоохон орон гэж би хэлэх гээд байна. Улсын хэдэн нэг хятадын нэг донд зэргийл хотын хэмжээний ард түмэн Монголд амьдарч байна. Бидний зүг бол маш багтай. Тэгэхээр энэ хоёртойгоо ерөөсөө модалчиж болохгүй. Одоо нөгөө ууцнаар дунд ахаа том ахаа гэж ингэж л байж байгаа. Гэхдээ би бодож байгаа юм. Бас хятадаас л жоохон болгоомжтой байх ёстой. Яг нь би төрийн хар хүн болчихвол хамаагүй ингэж яриад байж болохгүй. Төрийн эндрээс. Өнөөдөр би нэг сэтгүүлчний хувьд бол ингэж ирэх нь над бол байгаа. А Оростойгоо бид илүү ойр дотн байх нь зөв болов. Тийм болохоор одоо Путиныг ирэх үед монголчууд яах ёстой вэ? Энэ хоёр хөрштэйг ингээд ойртож байгаа явдлыг бол би туулаас одоо сайн шааж байгаа. Зөв энэ бол. Бид хизээч энэ л хорвоо дээр байсан цагт энэ хоёртойгоо хамт явна. Бид нутгаа аваад нүүж чадахгүй. Тийм, нутгаа аваад нүүж чадахгүй. Тэгээд нэг ганцхан юмд би санаа зовж байгаа. Энэ хоёр маань ирдэг цаг нь муу юм уу? Тийм ээ.
Осны 11 ухаалаг юм хийдэг эргээд бухчихдаггүй нэг тийм улс төрийн хүчин тийм удирдахчдтай үед энэ хоёрыг хүрч ирүүлүүл яах байсан бол гэж. Одоо чинь ингээд их мөнгө амлж байна, их хөрөнгө амлж байна, янз бүрийн байдлаар хамтарч ажиллана гэж байна шүү дээ. Тэгээд би санаа зовоод байна л да. Энэ бидний хулигддаг дарга нар маань үгүй энэ хоёрыг хулигтаад эргээд өгсөн аргатайгаа зэрэгл үр шал өөр юм яриад одоо өнөө маруу одоо гэдэл одоо гараа тэгж зүрхлэхгүй байлгүй даа. Өнөөдөр интернет бүр анигаа гарцсан байна л да. Бурхан хятын даргаийг дуудаад тэгж яах гээ. Наад хүн амаа жоохон цөөлөхгүй болчихсон л дэлбэлчихэн шүү байл гэсэн чинь хятын дарга цаа гээл гараад явчлаа гин. Тэгсэн дараа нь Америкийн ерөнхийлөгчийг дуудаад наад эдийн засаг цэрэг мөрийнхөө асуудал жоохон татчихгүй бол чинь ганц дэлбэлчин шүү гэж бурхан дэгж яаг юм. Тэгсэн чинь Америкийн ерөнхийлөгч цаа гэж яваад төгслөө. Тэгсэн жил элбэг дарж дуудаж яаг юм. За энэ ард түмний хашгируулж хүлхтгэ болохгүй бол чинь ганц дэлбэлчин шүү гэсэн чинь цаа гэж гараад явчлаа. Тэг гараад исэн нөгөө хоёр нь манай элбэг дарчаас асууж яаг юм. За юу гэж яаг гэсэн чинь аалын юм ярьж байгаа. Би конопын холгаалаад гараад ирлээ. Нэг дэлгэлдэг конопын дээр. Өнөөдөр манайхан ч ингээд ард түмний сайн өлчөж байгаа л хошгоруулж байгаа л тэгэл холгаалал дуусчихжээ шүү дээ. Тий. Гэтэ араа энэ хоёр том гүрнийг тэгж холжтиж хошгоруулахаарэ тийм зориг зүрх байхгүй байл. Би бол санаа зовж байна тэр талаар. Маш их санаа зовж байна. Их сайхан санаачлах гаргаад ингээд ирээ төрийн дэрг өнөр уулзаад ингээд байж байтал. Одоо бидний одоо ингээд ард түмний ингэж хуурч байгаа улсууд чинь тэр гадных нэг бол ер нь хил давхтай зэрэг л одоо юу ч юм байгаа одоо би мэдэхгүй. Тэр хашруу шүлгэж байгаа хэдэн дөргийн авал бас Америкт очиод хөвчих юм билээ Канадад тийм ээ. Би бол санаа зовж л өнөндөө байж болох юм л да. Одоо халах голын 75 жилийн ой боллоо. Одоогийн залуучууд халах голын дайны тухай бол ерөөсөө сайн мэдэхгүй байна л. Тий. Зарим залуучуудтай зүгээр ярьж байгаа бараг л Оросд манай одоо бараг 30-70 мянган хүний хилмэгдүүлсэн. Энэ 10 мянган хүн Оросд очиж нас барсан шүү дээ. Тэгэл харин Японы л манай бараг 800 нэм ярьж байгаа улсууд байна. Тэг ин залуучууд яана юм. Толгой нь хоосон болоод байдаг. Сайхан сайхан овц өмссөн, гоё гар овц барьсан, нам уншихаа гэлтсэн ийм залуусаар дүүрээд энэ да. Ямар ч байсан ийм хоёр гүрэнтэйгээ энэ өнөөдөр бол одоо адил хэмжээтэй л харьцах хэрэгтэй. Ерөөсөө адилхан байж харьцаж чадах уу? Одоо чадах л хэрэгтэй юм. Ер нь одоо миний бодлоор бол энэ чинь нэг их хөв хөв юм таарчглаа шүү дээ. Өнөө Оросын ерөнхийлөгч маань одоо их өндөр хүлээж байгаа нэг дээ монголчуу тийм ээ. Тэгсэн чинь өнөө Японыг муулаад та нарыг ялсны одоо ой гэдэл яг давхард болоод ингээд хийгээд үүдэг шиг ер нь болж байгаа юм уу юм уу? Уу одоо үнэн л юм чинь дээ хөө. Тийм. Түүх бол түүх шүү дээ. Түүх өөрчилж болохгүй. Түүх бол түүх. Тэгэхдээ энэ Оросын ерөнхийлөгч Шинтришн бол өөр цаг үед энэ төрөри чуулцаж ярилцаж болоогүй юм. Энэ хоёр эсрэг тесрэг юм давхардаж чад байна шүү дээ. Нэг нь Японыг муулаад байдаг. Өнөө яхан гадуурхаж байсан Оросынхоо магтаад л одоо хачил хөлгүй хүлээж авах байх л та. Энэ чинь бол эн хэний ч одоо хар ухаанаар бодлоос хийсэн нэг тийм эвгүй сэтгэл төрөөд байна. Цаг үе нэг ийм хачин давхцаж чад байна. 2017 онд Монгол улсын ерөнхийлөгч ирэх ямар хүн сонгогдох вэ танд ер нь бодож байгаа юм байна уу? Аль намаас улсууд янз бүрээр ярьж байна. Хоёр намаас гурван намаас янз бүрийн улсууд гарч ирнэ. Хамгийн гол нь За яг миний бол дотор бодогдож байгаа улсууд би миний бичдэг барьдаг энэ бол одоо ерөнхий сайд байдгаа ерөнхийлөгч байхаар хүн гэж байгаад биччихсэн хүмүүс маань их хурл сууж ил байна одоо. Тий, сайн залуучууд байна, өсөж байгаа. Тэгэхээр насны хязгаартай шүү дээ, тийм ээ, ерөнхийлөгчийн насны хязгаар вэ? Тэр мөрнийг тоолсож үзэхэд бол ер нь бас хэд хэдэн хүн байна. Тий. Тэгээд сайн хүн гарч ирээсэ Монголыг одоо ямар ч байсан худлаа хэлдэггүй хүн гарч ирээсэй л гэж бодчих. Үнээр нэлчдэг. Үнээр нэлчдэг. Засгийн газар одоо их хурлд бол бас
зах хэлсний одоо шаардлага тавьж хамтдаг эвлэрээ суудгүй ийм л хүн гарч ирсэн. Би танаас нэг 10 шиг 10 блиц асуулт асууя та ганц хугаар хариулахгүй юу? За. Хураашин хөрөнгө хэрэг байгаа. Энэ сэтгүүлчдээс хамгийн ядуугийн намайг гэдэг юм да. Машин байгаа юу? Юу ч байхгүй. Ямар бол идэх тухтай байна та? Би хуйхалсан толгой идэх тухтай, хоньны толгой, хуйхлаад битүү чанаад бүр. Монголчууд Орос, Америк, Хятад орны хүндний илүү идэх ёстой. Итгэх ёстой гэх вэ? Бүр идэх шаардлагатай бол. Уг нь одоо нэг өөрөхөд айлхан л биднэрт нэг учиргүй сайнч биш л дээ. Би энэ гурвын ард түмэнд бол гурвууланд нэгтгдэх хүн шүү. Гурвуулаа одоо сайн ард түм. Ганцхан тэр залж жолоод үдирдэгчт нь бол цаг үеийн байдлаас. Монголчуудын жинхэнэ дайсан юм бэ? Монголчуудын жинхэнэ дайсан би өөрсдөө гэж боддог. Өөрсдөө өөрсдийг мөхөөж магтдаггүй. Яагаад? За би олон юм ярьчих гээд байна. За үнэхээр өнөөдрийн манай энгийн яриа нэвтрүүлэгт Монгол улсын соёлын говьяа зүтгэлтэн галсангийн жамин оролцож байгаа сэтгүүлч зохиолч. Тэгэхээр энэ нэвтрүүлэг маргааш бүтээс өмнө давтан. За нэг дуудлага ирж байна. А таны сонсож байна. Мано. А таны сонсож байна. Та асуултаа шууд тавьж болно. За. Энэ юм хэлсэн хэрэг үү? Ер нь тэгээд одоогийн юу ерөнхийдөө ерөнхийдөө бүхнийг багшрал шийдвэ. Багшрал байсан хүмүүс Монголд багтдаг. Мэний ямар гоё яваа бас. Монгол шийдсэн болохоос их тасгийн үүрэгтэй байхгүй байна. Би яагаад Баатар өгсөн танд хэлэх үү? Яагаад Батүл Баатар өгснэг нь би танд хэлээ. Сони хэлээр зөндөө бичсэн дээр. Намын дарга бол яагаад тэ хэн байх юм бэ? Би өөрөө тэргээ юм санаа. Тэгээ. Яа юу хэрэгс их тоо өөртөө хийсэн юм. Яг л ачаа тусаа бол та. Аа хэрэг отойн 17-ны цагт Аутаны хөтөл хавтад үзчихвэ. Тэр хараасаа хийж байхгүй. Тэр хараасаа дий ашиг хавтад сайн хийх хэрэгтэй. Тэгэх мэт хүмүүс хараасаа хийж байгаа шүү дээ. Тэр үед үгүй тэр хэрэг бий гэж хэлэхгүй. Тэр хараасаа хийх хэрэгтэй. Тэр үед үнэ. Тэг. Аа тийм үстэй хэвээр юм уу гэж хэлээ. Түүнийг төдөө хийх хэрэгтэй. Хэрэгсэн энэ нэвтрүүлэг маргааш үдээс өмнө давтнаа гэж. Тэгэхээр Жамингаад одоо сүүлчийн 1-2 минут орчим байна. Та одоогийн залуу хүмүүст хандаад 78 насны өндөрлөгөөс за нэг үзэгчийг авчий да. За таны сонсож байна. Аа сайн байна уу? Таны сонсож байна. Аа Жамингаад таа. За баяр. За та залуучууд хандаад жамингаа юу гэж хэлмээр байна? Сая асуултанд би хүний юунд нэг юм тодруулчихъя. Тэгэхээр хар хайрцгийн тухай сая ярьчихлаа тийм ээ. Тэр хар хайрцгийн чинь бол одоо манай ардчлалын хүн оруулж ирсэн шүү дээ. Америкас. Тэр хар хайрцгийн програмыг бол ардчлалын нэрийг хоёр болгоод санал өгсөн юм шиг санал өгсөн хүний нэрийг хоёр болгоод бичгийж болдог. А сөрөг намын хүмүүсийг бүр баллуурдчихж болдог. Тийм одоо програм суулгачихдаг. Тэгээд тэр програма одоо хамгаалж үлдэх нь нууцлж үлдэх нь тулд
сонгуулийн дараа тэр нэг тулгах сонголт байдаг шүү дээ. Тэрнийг одоо хийдгүй, гараар одоо тоолох юм хийдгүй гэж одоо энэ сахины ертөнцид нэлээд одоо мэрэгсэн хүн надад хэлсэн. Би бол ямар юм нэв. Тэгээд одоо өнөөдрийн өндөрлгөө залуучуудаа хамтаж хэлмээр байна. Юу вэ нэгтэй зэрэг? Бид бол одоо хэдэн нийгмийг үзлээ. Социализм. За тэгээд ардчилсан нийгмийг шүүцлээ. Одоо ямар нийгэмд орж байгааг ч мэдэхгүй байна. Тэгэхээр би залуучуудаа хойш үеийнхэндээ хэлэх нэг зүйл бол энэ улс орно хүн шиг хүнээр удирдуулж явах замаа тодорхой зааж яваарай гэж хэлмээр байна. Ардчилсан, ардчил, социализм хоёрын аль алинаас нь сонгож явах амин чухал зүйлүүдийг сонгож яваад энэ улс орно зөв замаар залж явах нь одоо манай хойш ирээдүйн чухал зорилт гэж би бодож байна. Тэгэхэд энэ телевиз үзсэн өх сонсогчдоо баярлалаа. Та нар хүн урт удаа наслал сайхан амьдраарай гэж өрөөмөр байна Ахмад түүний хувьд. За, цаа болсонгоо танд баярлалаа. Үзэгчдээ манай өнөөгийн өнөөдрийн ингийн яриа нэвтрүүлэгт Монгол улсын соёлын гавьяа сэтгэлтэн сэтгүүлч, зохиолч Галсангийн Жамингоо оролцлоо. Энэ нэвтрүүлэг маргааш өглөө өдөөс өмнө давтна. Өнөөдөр ороо 21 цаг 30 минутаас бид эргээд нэг орос очинтой уулзнаа. 10 цаг 30 минут хүртэл баярлалаа. Баярлалаа. За, зүгээр.